Манайхаа Солонгоо байна. Өслөн байна. Чи өслөн. За, бид хоёр өнөөдөр юу хийх вэ гэхээр халгаа барьж үзэх байгаа. Зарим халгаанууд түлхдэг юм билээ. Сонин. Харда ингээд одоо харал. Ард ингээ халгаа барьж байгаа юу гээд. Ерөөсөө ингээ түлхдэг халгаанууд байсан. За, бид хоёр бас дуунлаа. Дуунах уу? Тэ? За. Нэг дуу гэж За, бид хоёр дугуй нэг өдөр дугуй унж өнгөрөөхөөр үслээ. За. За. Дугуй унцгаая. Тэгээд бас амар сонин зав ингээд амар бороо шалах юутай байлаа да. Маш амар байлаа. Тэгээд бас хэцүүч байлаа. Тэгээ бас манайхаа тий сүмнэрт байгаа шүү. Сүмнэрт байгаа. Тэр бид хоёр өмнө жил нод юу Исмаил хингээ нод юу яадаг гэж нэг хэлжсэн да та нарт. Исмаил хийгээд нод дэлгүүр мөвлгөөр ажилуулдаг гэж байсан. Тэр чинь тэр дэлгүүр одоо бүр бах бүх бараануудаа хэмдрүүлсэн. Манай дэлгүүр нээлт болсон одоохондоо. Дэлгүүрээс хоол байна. Тийм. Ажиллахгүй байгаа жоохон. Гэхдээ ер нь бол бид хоёрын дэлгүүр бид хоёр өөрсдөө юмнуудаа зөөсөн. Өссөн бол өөрсдөө эртний хүний тоглоомнууд өөрөө бүр ингээд зориулж авсан. Тэгээд би болохоор бас нэг эмэгтэй хүний жоох хүүхдүүдийн бараа идэх. Манай бас жоох хүүхдүүдийн бараа гэсэн байгаа шүү. Гацээ лайк дараарай. Савсыг лайк дараарай гинэ. За нэр манайха дараарай. Миний бичлэг үзэж байгаа хүүхдүүдэд амжилт хүсье гэх үгтэй. Тэ. Тэгээд хүүхдүүдээ хоёрыг жоохон юм уу гэж бодоод явах вэ? Бид хоёр ч өөртөө ингээд юу камераман бариад явж идэв шүү за. Тэгээ бид хоёр ч бас өөртөө ажилтай гэх үгтэй ажил мажил ихтэй байдаг. Тэгээ та нар битээ яраа. Subscribe болон лайк дараарай. Манайхаа та нар нэрээ манайхаа юу болж байна?